Хөгжим сонсоход тархины үйл ажиллагаа, анхаарал төвлөрөлт, суралцах чадвар, ой тогтоолттой холбоотой тархины эдисүүд идэвхждэг байна. Хөгжмийн аялуун тархинд допамин химийнх бодис ялгаруулдаг бөгөөд энэхүү бодис нь хүний сэтгэл санааны байдлыг дээшлүүлж сэтгэл зовнил, бухимдлыг багасгадаг ажээ. Допамин нь урам зориг сэтгэл ханамж, аз жаргалын мэдрэмжийг өгөөгч бодис юм. Эдгээрээс гадна хөгжмийн аялуун хүний биеийг ангаах хүртэл чадалтай бөгөөд дархлааны системд эерэг нөлөөтэй болохыг сүүлийн үеийн судалгаагаар баталжээ. Эерэг сэтгэл хөдлөлөө ил гаргахад хөгжим чухал үүрэгтэй байдаг байна. Улмаар дархлааны тогтолцоог идэвхжүүлэх гормоны шүүрэл явагдахад хөгжим нөлөөлдөг. Тархины хүнд гэмтэлтэй өвчтнүүдэд чухал мэдээллийг иргэн санахад хөгжим сонсох аргыг ашигладаг аж. Мөн хагалгаанд орохын өмнө өвчтөнд хөгжим сонсгосноор айдас болон түгшүүр өвдөлт мэдрэх нь тодорхой хэмжээгээр багасж өвчин намдаагчийн хэрэгцээг бууруултгийг эрдэмтэд олж тогтоожээ. Харин мэс засалчид мэс заслын өмнө ба дараа дуртай хөгжмөө сонсоход эмчийн ур чадвар сайжирч мэс заслын үр дүн дээшилж буйг тогтоосон байна. Стресстэй холбоотой гормон болох кортизолын ялгаралд хөгжим сонсох мөн нөлөөлдөг аж. Тархи ихэнх энерги глюкозоос авдаг ба кортизол нь тархины глюкоз ашиглах чанарыг дээшлүүлдэг байна. Хүний биеийн гэмтсэн эдүүдийн дахин төлжөлтөд шаардлагатай бодисын ялгарлыг нэмэгдүүлэхэд кортизол чухал үүрэгтэй байдаг аж. Хүн дуртай хөгжмөө сонсоход эргэн тойрныхондоо хандах хандлага нь мөн эергээр өөрчлөгддөг ажээ. Хөгжмийн аялуун мэдрэлийн судал болон тархины хос бөмбөлийг холбосон хэсэг буюу корпус каллосумын хэмжээг нэмэгдүүлдэг. Тодруулбал энэ нь зүүн болон баруун тархийг холбож буй хэсэг юм. Тайшруулах хөгжим сонсоход цусны даралт буурж, толгой таллаж өвдөх үед өвчтний завуур болон өвдөлтийн зэрэг багасдаг ажээ. Нэг үйлдэлийг олон давтдаг ажил гүйцэтгэх үед хөгжим сонсоход хөдөлмөрийн бүтэмж сайжирч байгааг мөн тогтоосон байна. Хөгжим нь мөн анхаарал төвлөрөх хугацааг уртасгахад нөлөөлдөг. Манай улсад тэр бүр энэ талаарх нийгмийн мэдлэг дутмаг байдаг ба эмэгтэйчүүдийн төрөлтийн дараах сэтгэл зүйн тогтворгүй байдал, сэтгэл готрлыг арилгаж, үүнийг даван туулахад хөгжмийн аялуу чухал нөлөөтэй болохыг эрдэмтэд мөн тогтоожээ.